Энэ бол намайг сонгооч. Загварлаг ганц би залуусын шоу нэвтрүүлэг. 2 дугаар үдэрлийн бүртгэл эхэллээ. 18-аас дээш насны ганц би. Өөртөө ихтэй тэгжин залуусыг урьж байна. Бүртгэлтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг 70 77 84 88 77 123 88 77 18 21 дугаараас давтаарай. Залуу насандаа хизээж мартагдахааргүй нэгэн дурсамжийг үлдээгээрэй. Энэ бол намайг сонгооч.